Тэрээр Терека эргийн Старига хотод төржээ. Манай эртний өмнөх 384 онд Грекийн колон байсан Страгетэд төржээ. Түүний эцэг Македоны хаан Амиостасын ордны эмчээр ажилладаг байв. Манай эртний өмнөх 367 онд Аристотл 17 наснда Афин хот дахь Платоны академид элсэн орж тэнд амьдралынхаа 20 жилийг зарцуулсан бөгөөд эхлээд суралцсан, дараагаар нь багшлах болжээ. Эцэст нь тэрээр өөрийн гэсэн философийн аргачлалыг бий болгосон ажээ. Платоныг өөд болсны дараа Аристотл Бага Азийн Асод, дараа нь Лесбост аралд очин философийн сургуулиа ажилуулж байлаа. Манай эртний өмнөх 343 онд зарим их сурвалж дээр 342 онд гэх нь би Македоны Филипп хаан түүнээс хожимо агуу хэмээн алдарсан Александр хүүгийнхээ багш болохыг гуйжээ. Энэ хүү тэрээр Македоны хааны ордонд 7 жил амьдрахдаа Александрийн багш улмаар түүнийг хаан ширээнд суун Аз руу хийх аян дайнаа эхлүүлэх хүртэл зөвлөх нь болж байлаа. Агуу Александр Аристотелийг ёсорхуу нуршигч гэж үздэг байсан ш. Түүнийг хүндэлдэг, түүнээс зөвлөгөө авдаг байсан ба насан эцэслээ түүн рүү захидал бичин холбоотой байдаг байжээ. Аристотель Александртай хамт өнгөрүүлсэн жилүүдийнхээ дараагаар Афин руу буцаж Алофены Ликос сүмийн дэргэдэх Ликонено цэцэрлэгт өөрийн сургуулиа нээж манай эртний 323 оны хүртэл тэрвээр сургуулиа удирдсан юм. Тэдний сургууль Платоны академитэй өрсөлдөхүйс нэр хүндтэй болж байлаа. Александрыг нас барсны дараагаар Македоныг эсэргүүцэх талынх нь Афиныг удирдах болсон бөгөөд тэд Аристотелийг бурхныг үгүйсгэж хэмээн ялд унгав. Ийхүү тэр Сократ багшигаа эмнэлт хувь тавилангад автахгүй тулд Афиныг орхин оцсон юм. Сургууль нь ч удалгүй хаагдав. Тэрээр манай эртний өмнөх 322 оны 3 дугаар сарын 7-ны өдөр Эва аралд ирээд нас барсан билээ. Одоо ч Аристотелийн философийн үзэл баримтлал үн цэнтэй хэвээр юм. Тэрээр жинхэнэ мэдлэг бол учир шалтгааныг мэдэх явдал гэж үзэж байна. Ухаант мэрэгч заримдаа аливаа сэтгэлийн хөдлөлөөр хандан алдаа гаргадаг. Гэхдээ хамгийн чухал нь алтан дунджийг баримтлах явдал бөгөөд харин оюун санаа, мэдлэгэнд зөв шийдвэр гаргахад туслах ёстой. Аристотелийнхаар оюун ухаан нь бурхнаас хүнд заяасан үнэт зүйл бөгөөд ёс зүйтэй байхад тусалдаг ажээ. Хүн алах, хулгай хийх, садар байх нь маш муу зүйл гэж тэрээр сургадаг бай. Афины гигант Томош Аристотелийн үзтэй сэтвлэн Христос шашны философийн урсгал теозмыг үүсгэсэн байдаг. Аристотель нь логикийн онолыг гаргасан хамгийн анхны хүн бөгөөд чингэхдээ логик гэсэн нэр томьёог хэрэгэлсэн юм аа. Аристотелийн хамгийн том бүтээл нь бол Платоны сурагч дундаас хамгийн их алдарсан Аристотель байв. Тэрээр зөв дүн шинжилгээ судалгаа хийхэд логикийн шинжлэх ухааны мэдлэг тус болно гэж үздэг байжээ.